Hi guys, Салюн байна. Өнөөдөр бол Солонгосын Fashion Week руу явах гэж байна guys. Okay, let's go. Bohemian Seoul-의 Black Pants. Дараа. Энэ урд талын point нь аймар хөөрхөн. Товч нь ингэж хажуу талаар ингэж товчилсан болоо жоохон холоос харвал урд ёпон юм шиг харагдаж байгаа мөртлөө хөөрхөн slacks байгаа байхгүй юу. Wide pants юм гоё. Ард тал нь Centric брэндний One Shoulder Knit, зүгээр цэвэрхэн энгийн one shoulder play knit байгаа байхгүй юу. Яг ингэж барьж байгаа тийм юм байхгүй юу. Гоё цэвэрхэн. Өмд нь гоё pointтай юм чинь дээд нь бол зүгээр ийм цэвэрхэн knit-ийг өмссөн. Backend Archive-의 black jacket. Янзын байгаас тэ guys. <laughs> Янзын байгаас тэ. Йоо, жигнэс аймар хөөрхөн заяа. Энэ албаар ингэж гис гарч байгаа нь бүр point болж байгаа байхгүй. Дотор нь би knit-ийг албаар хийцэн. Тэгээ энэ нь дээлтэй ийм товчтой. Тийм жоохон ийм хай нэг байгаа байхгүй юу. Point-нууд нь аймар хөөрхөн хөөрхөн guys. Хар даа. Ийм. Яг ингээ гоё стилийн чанга барьж өгч байгаа байхгүй юу. Жоохон хатууд болоод жинхэнэ аймар хөөрхөн.